Сайн байцгаана уу? Хинт ч бидний хэлээрээ нэвтрүүлэг маа эхлэхэд бэлэн болцсон бай. Өнөөдрийн зочин хөөрхөн зочин ирсэн бай. Оона бид тэрийн хөөрхөн зочин ирсэн бай. Сайн байцгаана уу, намайг Кимбоён гэдэг Монгол нэр нь Буйна. Кимбоён болохоор Буйна гэдгээ. Би одоо Японд амьдарч байгаа. Харин Монголд бас 7 жил гарan амьдарч байсан. Тэгээд монгол хэлээ мартахгүй тулд монгол хэл бас одоо ч гэсэн сурч байгаа шүү. Вау. За, тэгэхээр ингээд манай өнөөдрийн зочин Солонгосон. Буяа. Монгол нэр нь Буяа. Тийм. Тэгэнгүүт Тамако чаан ямар санагдаж байна? Чам шиг бас нэг Солонгос хүн биш те? Монголоор Манай ингээд Монголд Манай Монголд одоо чи мэддэг байлуу. Хонц хонцод дургу гэж үг байдаг бол Хонц хонц дургу. тий. Мэдгүй. Хоноос эзэн хоёуланд нь дургу байхгүй юу? Хөөж манай Буяа бас японоор ярьдаг. Чи японоор тайлбарлаад өгч. ホンツっていうのは、お客さん泊まりに来た人のこと。はいはいはい。ホンツホンツンドルグっていうのは一つのゲルに泊まりに来た別々のお客さんは私たちはホンツホンツンとビお互いのことを嫌い。え、なんで？わかる。なんかそれでホノスンフンはどっちのことも嫌いっていう言葉があるの、はいはいモンゴル語でね、はいはいそれはなんていうのかな、その家のオーナーにも自分の方がケアを受けたいっていう。でもそのэзэн нь аль аль нь хурдан яваасаа гэж боддог гэсэн тийм одоо хэлц үг байдаг. Тэр нь би. А тэр нь би. Би эзэн энд сууж байна. За, надад дургу юм уу? Би та хоёр дуртай. Айго дуртай. Гэтэ зүгээр тийм үг байдаг тий. Тэгэхээр хонц явах гэдэг чи одоо нөгөө гадаад хүнээр амьдрах Монголд. Чи чинь бас Японд бас гадаад хүн нэр амьдарч байгаа, тийм үү? Тийм, монголчууд бас одоо энийг үзэж байгаа маш олон хүмүүс гадаадд амьдарч байгаа шүү дээ. Тийм мэдээж те. Тэгэхээр гадаадд амьдрах гэдэг сэдвээр явъя гэж бодож байгаа. Тийм, яг үнэн, тий, тий, тий. Тэгэхээр та хоёр гадаадад амьдарч байгаа сэтгэлдүүдээ надад хэлж надаа гомдлоо. Монгол Япон хоёрын ялгаа одоо нөгөө Монголд ч гэсэн хонц, Японд ч гэсэн хонц явж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр хөөрхий дөө. Тэгэхээр тий. Хонц хонц. Тэгэхээр Японд гадаад хүнээр амьдрах, Монголд гадаад хүнээр амьдрах ямар ялгаатай юм, тий? Тийм, тэр тухай асууж байна. Аа. Одоо ерөөсөө ялгаатай шүү дээ. Ялгаатай, том Тийм, том ялгаатай. Япон, Монгол би өөр зүйлийг сайн зүйлийг сурсан. Японд бас сайн зүйл сурсан. Монголд бас сайн зүйл сурсан. Японд анхудаа би 18 тай үед явсан байхгүй юу? Анхудаа. Очоод би Япон яваад detail одоо жижиг зүйл ч гэсэн одоо чухал гэж бодоод сайн хийдэггийн талаар сайн сурсан. Тийм. Энэ амар чухал, detail чухал юм аа гэд. Detail-ийн талаар сурсан гэвэл би Монголд ирээд хамгийн анхудаа Монгол хэзээ ирсэн блэ? 24-нд 24-тэй 4 настай үед ирсэн байхгүй юу? 6 жилийн дараа Японоос. Тийм. Ирсэн юм чи яг уу Яг уу. ерөөсөө ялгаатай байсан. Шал өөр байсан. Шал өөр. Жижиг зүйлийн талаар ярьсан чисэн хамаагүй гэд. Том зүйл бодоорой гэд. Агуулгын чухал. Тий, агуулгын чухал гэд гэдгийн талаар Ай, том тий. сэтгэл. Тий. Тэгээд би ялангуяа Монголын соёл гэвэл хүмүүсийн ер нь cool гэж боддог байсан. Тий. Cool юм аа гэд. Одоо том сэтгэлтэй гэж гэх үү. Түүний талаар сурч чадсан юм шиг санагдаж байгаа. Одоо ч гэсэн. Тийм. Ийм ялгаатай. Том жижиг гэх үү. Эсвэл detail and frame гэх үү. Тийм. Тийм ялгаа байгаа гэж. Сүүлдээ дасаад хайртай болсон уу? Тийм. Тийм Монгол шүү. тэгээд 24 он биш ээ. 24 настай. Настайдаа ирээд Одоо гэдэг чинь хэдтэй вэ? Одоо 38 бол 37. 37 та аав. Тийм дуу мэдгөө 37 та аав гэж. Монгол дуу өгдөн шүү. Тийм чамд зориулаад бичсэн байхгүй. Аа тийм. Дуулаа байсан. 37. 38. Яа, хин настайгаа. Ай. Хин настай 38. 38 тай аав минь гэдэг. Чи Монгол дуу мэдхүү? Монголд би хамгийн дуртай дуу нь Lemons. The Lemons бас хамтлаг ерөнхийдөө дуртай. Тэгээд A Sound Дуулах уу, дуулах уу Монгол дуу? дуулсан шүү дээ. За дуулъя. Тийм. За за. Бам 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 бам. Энэ юу Чи төөрөгдүүлээд байна. Сайн сайн байна уу миний нислэг сайн сайн байна уу та Улам улам үнэмсэр эмбал миний Улаанбаатар энд байна уу. Яа, яста Тийм. мундаг штэ. Энэ караоке явах тусам дуулдаг. За, энийг дуусаад караоке орох уу? Орито. За өнөөдөр бид нар яг их дэлгүүрээс цирк рүү явах зам дээр байдаг Rock Coffee Shop-оос нэвтрүүлгийг үргэж байна. Тэгээ Rock ийм амар царайлаг кейктэй юм биш үү? Гоё десерт зөндөө байна. Бас ийм цай, кофе гэд төрөл бүрээр нь тий. Мэргэжлийн амар ур чадвартай барменууд, бариста гэдэг лөө. Баристанууд хийд юм билээ. Тэгээ Рокийг гэхдээ мэдэх хүн зөндөө ах уу? Чи мэдэх үү? Мэдэн штэ. Одоо 4 сар бараг юм бол. Тийм. Тэгээд одоо би их ялангуяа их дэлгүүрийн урд урагшаа байгаа энэ газар зөндөө ирж исэн. Ирдэг байсан. Эн чин 100 энэ төр гоё штэ. Тийм. Тий. Залуучууд ингээл гоё тоглоал үерхээл ай. Солонгосууд тэгээ кофе их уудаг тий. Тийм. Хүтэн, халуун янз бүрээр нь. Ажумма кофе 주세요. 아줌마 커피 주세요. 어 저기요. Ажиши. 어 아저씨 말씀 Чи тэгтээ яагаад Солонгос руу явахгүй ингээд Япон руу буцаа явчихжаа? 어, би нэг зүйл бодсон. Зүгээр ажил солих юм биш. Миний карьерийн солимоор байсан байхгүй юу? Тийм болохоор Япон хэлээр お笑い芸人になりたい. 아, 코미디언 болмоор байгаа. Санагдаад жоо сурыг гэж бодоод явсан. Гоё тэнгэр юм. Гоё цагаан юм. Гоё нөө. ChatGPT speak in Mongolian. Сайн уу? Юу хийж байна? Танд яагаад туслах уу? Туслах зүйл байхгүй. Надад тухтай ярий та. Тийм ээ. Би туслахдаа баяртай байна. Та надаас юу ч асууж болох юм. Тогтмол ярилцах нь маш чухал шүү. Одоо цагаан сар болж байна. Сайн байна. Та маш сайн явж байна. Өдөр бүр бага багаар сурч байгаад улам сайжрах болно. Та өөр юу сурахыг хүсэж байна вэ? Үгүй, цагаан сар болж байна гэсэн штий. Жишээлбэл өдрийн мэнд гэж Чи өөрийгөө- асууцгаая. Чи өөрийгөө хүсэж байгаа зүйл ярьж байгаа юм биш үү? Тийм ээ. Та маш сайн ярьж байна. Би маш сайн ярьж байна. Мэднэ. Сайн байна. Та маш сайн ярьж байна. Илүү их практик хийж улам сайжрах болно. Яа, болий. Баярлалаа. Та юу ч асууж болно. Хэзээд бэлэн байна. Балин биш штэ. Чи балингаа юм биш ээ. Тэгвэл бид хамтдаа улам их суралцах болно. Баярлалаа. Таныг дэмжиж байгаад баяртай байна. Яа. Японд уу? Японд комедиан хийх гээд юм уу? Тий. Би Японы комеди дуртай. Оо тийм үү. Тий. Манзай хийх ойлаа. А хийх үү? Тийм л та. Харин тий. Манжин. Манзай. Манзай. Манзай гэж юу? Манзай гэдэг чинь хоёулаа хийдэг stand up байхгүй юу? Аа, хосолж хийдэг. Тийм. Тэгээ нөгөө намайг комеди хийдэг гэж мэдхүү. Тийм мэд мэд. Би монголоор комеди хийгээ одоо 2 жил орчим болж байгаа. Аа чамайг айгуу сайн ойлгож чинь. Одоо нэг комеди хиймээр байгаа тий. Тий би одоо Монголд 22 жил 23 жил болсны дараа нэг комеди хиймээр санагдсан байхгүй Аа, юу? тийм үү? Тий. Цаанаас нь ингээд санагдаад Цаанаас идэв. тий. Би хизээ тех болоо. Гуруулаа хийчих үү? Гурван хүнийхийг юу гэдэг? Торио. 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 Яна. Гурван хийсэн байж. Тэгээ би айгу дуртай бол комеди айгу дуртай болохоор Япон хэл сурсан байхгүй юу? Харин их сургууль ороод байнга хичээл хийгээд Тийм зав байхгүй. тий тийм тий тэгээд төгсөөд магистр бас орсон. Төгсөөд доктор бас орсон. Харин амар хэцүү ээ нөө гэж бодоод Ямар их юм амжуулсан юм бэ? болиод доктор нь болиосон. Тий. Болцсон. Яг гэвэл доктор төгсвөл нэрээ доктор амьдрах хэрэгтэй шүү дээ. Яг Тий. Бэнга тий. Харин тим дуртай биш ээ нөө гэж бодоод би entertainment юм уу эсвэл боловсрол дуртай болохоор аа энэ комеди жоо Японы комеди соёл сурмаар байна гэж санагдаад одоо бэлдэж байгаа. Гэхдээ Японууд нөгөө амар хөгжилтэй штэ. Тэгээ нөгөө пранк их хийдэг. Тийм нэвтрүүлгүүд маш их байдаг штэ. Гэхдээ чиний царайг харахаар комедид бас зохино. Тийм. Хувирдсан байна. Тийм. Костюм өмсгөр эн чинь амар юм гоё залуу болоод тэгээ энэ юу айгу хувирдсан байна. Одоо би сая нэг комеди хийх дуртай гэсэн чинь царайг нь харсан чинь бас инээдтэй харагдаад. Тэгтээ би Боёнгийн за Буягийн Инстаграмаар би анхаарат тэгээ надад амар хөгжилтэй санагцсан байхгүй рилүүд нь амар их хөгжилтэй. Тэгээд ингээд гачин гачин царай гаргаа тий тэгдэг. Тэгээд би бүр өө тэгснээ дээрээс нь монголоор яриад хахаар би бүр амар сонирхолтой санагцсан байхгүй. Тэгээ холбогдсон тий. Угаасаа Instagram ягаад ээлсэн бэ гэвэл одоо монгол хэл сурч чадаагүй байсан болохоор Монголд байсан. А Монголд байсан үед байвал сурч чадна шүү дээ тий. Би дааж юм уу найзтай уулзаад харин Японд байвал сурч сурах нь жоохон хэцүү. Ма сурцсан юм а мартах гад. Тийм. Ярих хангуу. Тийм. Тийм болохоор өөр өөрийн бичлэг аваад одоо сайн байна уу? Одоо юу вэ даа гэдэг. Жоохон өөрөө дасгал хийх юм шиг Ганцаараа ярьдаг гэсэн өөртөөгөө. Монгол хэлээ мартахгүй тулд ингээд өөрийгөө хараад яриад идэх те. Тий, тийм юмнуудаа тэгэнгүүтлээ ингээд тавьдаг. Тийм. Тэр удаа тэгээд жоохон харин хөгжтэй зүйл хиймээр байна гэж санагдаад жоохон комеди комеди юм шиг одоо бичлэг хийж байгаа. Тийм. Айгуу гоё тийм бас хүн инээж идлээ ш тэрийг хараад тий. Хүн инээлгэн гэдэг чинь айгуу том буян байхгүй юу буяа. Буян болоо буйна. Буйна буян байхгүй нэрээ. Хэцүү тэгээд инээлэх хэцүү. Уйлуулах амархан. Тийм үү? Тий. Уйлуулах амархан шүү дээ. Намайг уулуу. Чамаа би ингээл цохиол. Нэр инээлэх хэцүү гэдэг. Тий, ер нь бол. Бид тэр нэг Японд солонгосын түүх ярих юм бол айгуу бол уйлж. Зодтолтод уйлж. Жаа хэцүү наа. Та хоёр тэгвэл Томоко чи Япон руу буцаад Томоко бас Япон руу очихоор цуг комедиан хийж болох юм шүү дээ. Тэнд чинь ийм нөгөө stand up клубуд байгаа ах тий. Гадаад хүний stand up клуб бас зөндөө байт юм билээ тий Японд Оо, тий. тий, тий. Тэнгүүтлээ open mic зэг гээд одоо манай нөгөө UB comedy чинь тэгдэг штэ. Monday болгон open mic тэй. Чи тэрүүгээр нь орооч. Оо, дасгал хийгээд үү? Тий. Харин тий. Болно шүү дээ. Комедиан Бата гэж мэдхүү. Бата мэднэ, мэднэ. Бата чи Оногийн дүү. А тий тий. Би хэлсэн шүү дээ. Тий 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 тий. Би хэлсэн шүү дээ. Амар. Монгол гэвэл хүнд найзын найз бол яаж ярих вэ? Бүгдийн холбоотой юм шиг санагдаад. Бүгд цөөхөлөө болохоор бүгдээрээ ингээ нэг нэгнтэйгээ ингээ таниад мэддэг. Тэр чинь Монгол жижигхэн гэдэг аахгүй. Уул нь Монгол том л доо. Гэхдээ тэрүүгээрээ жижигхэн тий хүн цөөхөн болохоор тэгэж ярьдаг. Танад бол Солонгос юм уу Японд бол буяа таних уу гэхэр хинч мэдэхгүй шүү дээ. Хин. Мэдгүй шүү дээ гэж. Харин тий. Тэгэхээр Монголд гоё уул нь амархан танигдах хай. Тий. Багны хар арстан залуу байна. Монголоор амар ярьдаг. Зөндөө байгаа шүү дээ. Тэ сүүлийн үед нэг рил хийдэг Тий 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 тий. Тий, ер нь өнгөт арьстай эмэгтэй ч байгаа, эрэгтэй ч Оо байгаа. тийм үү. Тэгтээ тэд нар яг хөө ирлийз бүр цэвэр юу? А тэгээ монголоор ярьдаг. Харин нэг тийм залуу явсан тий. Бай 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 Тэгсэн тэгсэн. Эртүүд юу лээ? Нэг бас нэг фан юм хийцэн байсан шүү. тий нөгөө хүйтэн байна энэ А хүйтэн байна. Тий тий тий. Эрэгтэй залуу. Тий. Эрэгтэй залуу. А тэгсэн чинь нөгөө нэг нэг хоол хийгээд байсан чинь иди идигээ суужсэн чинь нөгөөт нь эрэгтэй хүн байсан чинь бүр ингэдэг. Тий тэр мөн аа яг үнэ. Тий нэг тийм залуу байгаад лээ. Тий тэрийг уулзаад та гурав нөгөө киви хамтлаг байгуулж. Киви. Киви гэвэл жоохон төстэй болохоор манго гэх үү? За за тэгье тэгье. Тэгээд байгуулчихгүй юу аа. Тэгээд одоо танай Солонгос ч юм амьдарч байгаа монголчууд зөндөө байгаа шүү дээ. Зөндөө байгаа. Солонгост очихоор бас монголчуудтай уулзах уу? Би уулздаг. Солонгост байвал би 의정부 гэдэг хотоос өөрийнхөн газар амьдардаг байсан байхгүй юу? 의정부 гэвэл Сөүлийн хон хошо гэх үү? Бараг хойд Солонгос шин над чи. Хойд Солонгос биш ээ. Гэтэ хойд Солонгосоос ойрхон би. Ойрхон, ойрхон. Ари тэнд монголчууд зөндөө амьдарч байгаа. Тий, ажиллаараа ирж байгаа хүмүүс оюутан бас амьдарч байгаа. Би нэг удаа зүгээр метро суухаар явж исэн чинь нэг хос архаад ирж исэн. Монголоор ирж исэн байхгүй юу? Тийм болохоор би ярьж үзсэн. Оо, хаашаа явж байгаа гэд. Тий. Ин хин би гээд. Тэгээд би би зүгээр Монголд хоолны газар хайж байна. Жохон надад зааж өгөөч ээ гэд. Гэд Монгол хоолны газар бас байгаа. Тийм. Тэгвэл монголчууд их байна те бас тэр хотод. Тэнд байгаа монголчууд амьдрал нь хэрэг. Амьдрал бол сайн мэдэхгүй байна. Яг гэвэл Дотны найз байхгүй. тий дотны найз бол би угаасаа 18 настайнаас хойш одоо гадаад байсан ерөнхийдөө. 18 настайгаас юу? Тийм. Тэгвэл эхнэр чинь гадаад уу? Солонгос хүн байна. Харин манай эхнэр нь Монголд танилцсан. Оо тийм үү. Тийм. Монголд сандуран ажил хийгээд байсан. Би ч бас хийдэг байсан. Тэгээд одоо сандурын ажлын цуглалт уулзалтан дээр танилцаад Жан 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 жан. зан за Дара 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 да. Тэ тэгсэн үү? Аа тий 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 тий. Аа тийм ээ. Танаа нэвтрүүлгээр тэгээд идэг үстэй. Жан жан. Ваа гэд. Тэгээд одоо тэр үед манай эхнэр монголоор өдрөжингөө сурч исэн. А бас монголоор ярих уу? Ярина. Ярьдаг. Тэгээд одоо би ч бас хамтдаа сурья гэж сургаалтын төв би ч бас бүртгүүлээд хамт явдаг байсан. Оо ямар хөөрхөн. Зөв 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 зөв. Тэгээд тэгээд одоо нөгөө юу штэ. Одоо жишээ нь штэ те. Аа эхнэр чи одоо Японд амьдарч байгаа штэ те. Аа эхнэр чи одоо Япон хэл сурч байгаа. Сурж байгаа, сурж Дөнгөж байгаа. сурж байгаа гэсэн. Чамайг явъя гэхээр дагаад явсан биш үү? Эхнэр чи. Тийм. Эхнэр чи Японд дасж гин үү? Одоо арай дасахгүй юм шиг байна. 4 сар тий? Одоо 5 сар юм уу? 6 сар болж байгаа. Харин ерөнхийдөө яг гэвэл надад хоёр охинтой. Тэгээд охин манай охин бас охид бас Японы сургууль явж байгаа. Аа хэдтэй охтууд. Одоо 18-д 4 дугаар анги 2 дугаар анги. Гэвэл 10 10-т 18-т юу билүү? Тийм тийм. Хүүхдийнхээ насыг бид хоёроос асуугаад. Ягаад гэвэл Солонгос жоохон өөр байгаа. Тийм. Солонгос сургуульд явж байгаа мó Япон сургууль. Япон сургууль. Тийм, Японы альба公立 public сургууль явж байгаа. Солонгос ч нөгөө төрөөл нэг нас. Тэ? Тийм. Төрөнгөт нэг нас. Тэгээд дахиад нэг нас. Тийм. Нас нь явахаар нэг нас. Тэгээд хий нас байдаг уу? Хий насгүй те? Хинас хинас Хий нас байхгүй. Хий нас гэдэг чинь одоо төрөнгүүдээ нэг нас гэж туулдаг аргыг хий нас гэдэг. А, хинас байна. Харин одоо алга болоод хуулиар бол одоо Яг рил. төрүүл тэг. Нэг жилийн дараа нэг настай болно. Буцаад нөгөө яг жинхэнэ юунд орт. Яг нөгөө цагаан сараар нас нэмдэг те хий Тийм, нас. тийм. Оо за за. Таны охтууд японоор мэдээж ярьж байгаа. А, үгүй. Одоо яваад 6 сар л болж байгаа шүү дээ. Сурж байгаа. Тэгээ ээжээс төрөлж сурж байгаа ч те. Арай хурдан сурж. А, арай хурдан. Манай эхнэрээс хурдан сурж байгаа юм шиг санагдаад байна. Тийм. Харин одоо бол харин тий гадаадын болохоор одоо гэрээдээ буцаад ирвэл дандаа солонгос материалаар одоо YouTube юм уу солонгос жоон санж байгаа юм шиг байгаа. Миний найз Японд байдаг YouTuber байхгүй юу? Оо, Япон за. хүн. Тэгээ эхнэр нь солонгос хүн. Оо. Аа өөрөө өөрөө болохоор хэм билээ? Эхнэр нь Онода. Тэгээ эхнэр нь Хараа гэдэг нэг Оо, за. бас эхнэр нь бас YouTuber хийдэг. Оо. Тийм хүн байдаг шүү дээ. За. Хан байгаа. Токиод байгаа. А Токиод байгаа юм уу? Чи танилцаад найзлахгүй. Харин найз болъё гэдэг. Чи Токиод уу? Токио. Амттай ихтэй. Гоё. Тэгэд амар үзэсгэлэнтэй. Каваи гэх. Тортыг бас юу гэж лгөө сайхан харагдаж байна. Хөөрхөн байна гэх юм уу? Тортыг одоо ийм юмыг идэх юмыг сайхан кэрэ Солонгосоор юу гэх юм? Ойши. 맛있다. 맛있어요. Маштай чи амттай гэсэн үг шүү дээ. Амттай гэсэн үг шүү дээ. Кирэ кирэгийн юу гэх юм? 아, 그래? 예쁘다. 예쁘다. 아름답다. 우즈스kel랭테 гэвэл 아름답다. 15 тай. 15 тай. 아름답다 гэвэл 15 тай. 아름답다. 아름답다 гэвэл 우즈스kel랭테 기네 гэсэн үг. Аа аа зөв зөв зөв. Жоо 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 дамжуулж хэлж байгаа юм шиг шүү дээ. Гэтэ харам буяа шүү дээ юу яжаа. Монгол ном бичсэн. Биш ээ. Монголын тухай ном бичсэн. Солонгос хэлэн дээр бичсэн. Солонгосоор гарах юм уу те? Тийм. Одоо миний юу лээ Солонгос Монголын талаар сайн мэдэхгүй хүмүүс бас байгаа. Харин ерөнхийдөө жоохон Монголын талаар зүүн болов Монгол ямар байна вэ гэдэг хүмүүс сонирхдаг хүн зөндөө байгаа. Юм чин мэдлэл баг байгаа. Болохоор нэг ном бичиж гэж бодоод шийдээд одоо ном бичиж байгаа шүү. Ном бичиж байгаа шүү. Чи тэгтээ номон дээр нөгөө морь малал бичих үү? Мор мал Морь хөдөө бичиж гинэ хөдөөний тухай. хөдөөний туй бас бичнэ. Хотын тухай байгаа юу? Хотын туй Хот энэ Улаанбаатар тий хотын туй бас байгаа юу? байгаа. Тэгэхгүй бол Солонгост очихоор телевизээр нь дандаа ингээд морь унж байгаа юм харин тий, улаан харин тий. ацартай хүмүүс гаргаад идэх хгүй. Тэгээд наа Монгол гэж хэлэхээр чиний морь чи анаа гэдэг. Тэгээд идэг байхгүй юу? Нүдэ сайн биздээ гэдэг. Хараа сайн уу гэдэг. Чи чи гэрт амьдраад хичээлдээ мориор явдггүй гэдэг байхгүй юу? Тий. Тэгээд би дандаа тайлбарж байгаа. Манай найздаа найзууддаа бас одоо үгүй одоо Монголын Улаанбаатар гэвэл том хот штэ гэж. Солонгост гэвэл Тэжон юм шиг том хот байгаа. Яг төстэй хот Тэжон юм шиг байгаа шүү гэж хэлбэл а тийм үү. Дэ жишээлбэл иймэрд байгаа. Тэгээд CU GS25 бас иймэрхүү Солонгос брэнд бас орж байгаа. Түндэмүн Шүү гээд. Бага мод тийм. 아 동대문 타운 болсон. Одоо 동대문 예레스랑 А бага болсон. Тий байгаа. Зөв зөв зөв. Тэгээ солонгосчууд чинь манай япончуудаас хамаагүй их байгаа болохоор 아 인도. энд те А, энд тий. бас нөгөө Аа, UK Жуулчнаас гадна бизнес их хийдэг шин. би биэндээ тусалтай дэмждэг хүмүүс зөндөө идэг бах тий. Тийм. Манай японочууд хоорондоо ийм штэ. Удлаа удлаа удлаа. Гэтэ тийм манай японочууд чи чи сайн мэдчихэж штэ. Тийм амар нөгөө дотн биш тий хоорондоо. Тийм тийм. Ер нь тэгэж ажиглагддаг те. Өөрийгөө яг ингээл хүнд гай болохгүй, өөр өөрөөгөө яахгүй гэд ингээд яг ингээд. Тийм тийм тийм. Яг үнэ. Солонгосууд бол гайгүй бас. Ээ. Тийм солонгос. Опа. 아이고 опа. 안녕하세요. Опа. 언니, 누나. Тэгээд дулдаг. Тэгээд би ч бас одоо өмнө би өнгөрсөн жил 6 сард Токиод явсан. Харин түүний өмнө Монголд байсан байхгүй юу? Тэр үед Солонгосын төрийн бус байгууллага дээр ажиллаж исэн. Тэр үед бас Солонгосын холбоо байсан. Аа за. Тэгээ солонгосчуудын төрийн бус байгууллагын тийм холбоо байгаа network хийгээд явж байсан. Тийм. Солонгос хүн бол ерөнхийдөө тийм юм дуртай юм шиг санагдаад. Идэвхтэй. Идэвхтэй. Тийм. Нийгмийн идэвхтэй. Капац? Капац соо соо соо. Капацу. Капац. Капац. Капацу. Гэтэ ер нь миний хувьд нь штэ тий. Миний хувьд бол одоо надад ингээд сошиалаар байнга ирдэг юм нь юу вэ гэхээр чи Японд хинч биш юм бэ чи ч гэх ирдэг байхгүй юу? А үнэнтэй би одоо тэгээ оюутан байж байгаад оюутан байхад баг энд ирээ тэрнээс хойш энд амьдарч байгаа. За. Тийм тэгэхээр одоо нөгөө хинч биш гэдэг нь хамаагүй яагаад Монголд байгаа юм бэ гэдэг гэхээр Монголд байгаа нь одоо надад бол айгүй амар байгаа. Японд явж амьдрахаас тий. Тэгэхээр зарим хүмүүс нь чи Японд амьдрч чадахгүй хүн байгаа болохоор энд байгаа юм биш үү гэд. Бараг үнэн байгаа хгүй тэр нь тий. Тэгээ тий надад бол Японд амьдрах нь одоо эхнээсээ одоо тий одоо хүмүүстэй тий community үүсгэх ёстой, хин нэгэнтэй одоо найзлах ёстой гэдэг юм айгүй төвөгтэй санагдаад. Чиний хувьд бол зүгээр үү Японд амьдрах? Би миний хувьд Японд их сургууль орсон болохоор амархан санагдаж байгаа. Тийм. Ялангуяа одоо компани момпан орохдоо бас нэзэнд нэзуудад асуугаад нэзаас асуугаад одоо энэ компани ямар вэ гэдэг талаар мэдээлэл олгох нь амархан болохоор Аа энд байснаасаа Тийм. тэнцээ community том шүү дээ тий бас солонгосуудын тий. Тэгээд танил юмнууд багтаа байсан болохоор одоо чи яг Монголд байгаад Монголд илүү их танил талтай юмыг мэддэг ингээд одоо ажиллах боломжтой ч гэдэг юм уу. Тэрнтэй яг адилхан болчихж байгаа тий. Тэгээд харин би бүр Японд амьдрах уу гэвэл худлаа байхаа. Тий. Би Монголд бас бузмаар байгаа. Тэгээд Солонгост бас Амьдраж үзмээр байна. Тийм, амьдраж үзмээр байна. Тийм. Гурван оронд ийм Эхнэр чинь гэхдээ яваад ирээ. буцъя, Солонгос явъя гэвэл чи яг уу үгэнд нь орох уу? Харин тий. Харин явна шүү дээ. Манай эхнэрийн ярьж байгаа дандаа зүв шүү дээ. Тий. Мундаг юм бэ. Тэгтээ жоохон худлаа сонсогдоод байна. Үгүй үгүй. Таны эхнэрийн төрсөн нутаг хаана? 양주 гэдэг газар одоо яг сая хэлсэн 의정부 гэдэг хотоос жоохон илүү хойд солонгос руу яв. Нэг л тийшээ л дөхөө. Тэ. 양주 гэдэг сайхан нутаг юм шиг би 서울д төрсөн. Аа зөв зөв. Их хотын хүн яг уу. Харин манай эхнэр хөдөөний Аа зөв зөв. тийм. Харин сэтгэлээр амар том манай эхнэр тийм болохоор би А хамаагүй хамаагүй тий манай ханам хамаагүй байлаа гэдэг. Хөдөөний юм тийм тий. Би дандаа ингэ ийм болохгүй юм шүү, болохгүй юм шүү гэд гэсэн чинь эхнэр бас эхнэр гэвэл зүгээрээ. Уужуу тайван. Аа манайх тэгж ярьд. Хөдөөнийхэн уужуу тайван хээгүү. Тэгэд чин гоё штэ би солонгост Өчнөө очиж исэн л доо. Тэгээ нөгөө юунд очисон? Аа, Пусан. А, Пусан. Пусан Сөүл. Хоол. Хоол нь гоё. Тийм, дулаахан. Тэгээ Сөүлээс хямдхан. А суулж та хямдсан юм. Тийм, хямдхан. Сургууль мэдээгүй. Мэдээж аваа. Ресторан хямдхан, бууд хямдхан. Харин тийм, харин тийм. Сургууль. Ерөнхийдөө тийм Тийм, Сөүлээс хямдхан. Тэгээд арай юм хүн баг болохоор юм гоё тайван. Нөө Сөүл шиг ингээд гэхгүй. Гоё. Би дандаа харин миний амьдралд дандаа Сөүл, Токио, Улаанбаатар байсан болохоор Дандаа нийслэл үү? Тийм. Дандаа нийслэл байсан болохоор Нийслэл хүү. нийслэл хүү, Чи нийслэл хүү юм. нийслэл хүү. Кино байгаа. Аа. Монгол кино гэдэг нийслэл хөдөө явдгүү. Харин ямар юм да одоо. Яваад жоохон амьдраж үзмээр байна. Тийм үү? Би Сэлэнгэд амьдарч байгаа хөдөө. Одоо юу? Мгм. Улаанбаатарт за сарын тал нь Улаанбаатар, сарын тал нь Оо, тийм үү? Тийм хөдөө. Мгм. Ямар гоё юм. Би сая хаус барьсан. Оо за. Тийм хөдөө. Сэлэнгэд үү? Вау. Сэлэнгэ амар явж үзээгүй. Хөө тийм үү? Тийм. Харин хөдөө яв. их модтэй гэж газар гэж сонссон. Чи хизээ буцхий? 24. юу 24. 24 хэр. Чи амжин уу? Амжих юм биш. Она манай ирнэ. Одоо Monday, Tuesday гэвэл амжин ахгүй. Би Monday буцнаа. Манди буцна тий. Нэрээ Монголд ирээд сая cool гэж хэлсэн хэлсэн биш. Хэлсэн. Монголчууд cool. Тийм. Ялангуяа зөндөө санаа авахгүй гэв. Санаа авах уу? Санаа авахгүй. Санаа зовхгүй. А завхгүй. Завхгүй. Бусдад санаа зовхгүй тий. Тийм. Өөрийг өөрийн өөрийгөө хамгаалж чаддаг тий. Тийм, тийм. Нөгөө ялангуяа японочууд ч ингээд өөрийгөө за за гэтээ өөрийгөө золиостоод тий бусдад ингээд буулт хийж өгдөг. Тэр муухай тий. Тийм. Солонгос хүн бас төстэй болохоор одоо би ядарсан ч гэсэн жоохон бусадын хүмүүс жоохон намайг харж байгаа болохоор жоохон юу за одоо зүгээрээ зүгээр би зүгээрээ гэд. Тэр нь эцсийн эцэст бүгдээрээ бүгдээрээ тийм байхаар шаал бүгдээрээ ингээд ачаал аваад байгаа байхгүй юу? Бусдын төлөөж болов байгаа байхгүй юу тий? Тэгэхээр Хөөх та хоёр ч юм уу. Хүш үзэгчтэй энэ хоёрын ярьж байгаа хинт ч дийлээрэ заа юу. Хоёулаа бүр нутаг өснийхөө хүмүүсийг муулаад энд бүр. Тэгээ өрөвдөд байгаа юм тий? Муулаад байгаа юм биш өрөвдөд байгаа байхгүй юу? Тий, өрөвдөд байгаа. Тэр тал дээр монголчууд гоё тий. Тийм болохоор бүх солонгосчууд, япончууд Монгол ирээг ёстой. Ирээд үзээд жоохон Бүгдийг аваад. тий. Ирээд Монголын хөдөө яваад жоохон Тэгэл та. хоноод аа гоё нөө гэд. Тий байгаль гоё би cool cool болно гэд. Шидэд буцах хэрэгтэй. Оо ямар гоё юм. Чи гоё юм аа. За Сэлэнгэ рүү яваа хэдүүлээ тэгвэл одоо. Чи нэг мөс 24-нд үл та. Шууд явхаа болоо. Хоёр охин нэг эхнэр хүлээж байгаа. Танай Египтүүд шиг дөрвөн эхнэр байхгүй. Та хоёр охин нэг их нэртэй. За дахиад хүүхэд гаргах уу? Дахиад хүүхэдтэй болох уу? Үгүй. Яасан? Яасан бүр бүр унжчлаа шүү үгүй. Я ягаад гэвэл ягаад Аа чи ингүүлц юм уу? тий. Энэ нөгөө энийгээ хаалгуулчих, боолгуулчих. Тий мо одоо миний пайп эвдэрсэн. А эвдэрсэн биш. Биш ээ, уйдсан баг. Хасан. Хаацсан, хаацсан. Хаасан. Турбаага Харин боолгоцсон. боолгосон. Боолгосон. Тийм. Боолгоцсон. Гэхдээ буцааж тавьж болдог штэ. Тийм, тийм болно. Харин үнтэй үнтэй гинэ. Мөнгөгүй. Тэгэхээр хүүхэдтэй дахиад болыг гэхээр амар их мөнгө төлнө. Тэгэхээр за за болио болио болио. Тэр өвддөг юм уу? Өвдөх юм уу? Одоо зүгээр хэрүүтэй нанд. Тэр Хавччихдаг. Хачдаг. 挟むだけ切るの切るんでしょ切るあ怖い、うん、бүр хайжилдаг гэж шүү дээ. Хайж. Үе. Бүр тахир дутуу болгочих юм уу чамаг? Тэгээд одоо гал лейзер лазер ингээд түлээд түлээд зогсоо чинь. Тэгээд Хоёр ингээд бүр зүсч. Энэ юу юм? А тэгээд ингээд нөгөө төлж байгаа юм те? Энэ чиний pipe. Pipe. Миний pipe. Гэтэ тий Солонгос дандаа тэгдэг байхгүй юу? Одоо манайхан ч болохоор Тий, Солонгос бол ерөнхийдөө тийм. Манайхан болохоор нөгөө хөөрхийн эмэгтэйгэл чи спиральтай үйлчдэг юм уу? Чи инг чи хамгаалах хэрэгтэй гэд Солонгосууд болохоор эрэгтэй нь эрэгтэйгээ чи болго гэд хүүхнүүд нь нөө би өөрийгөө тэхгүй. Солонгос их эмэгтэйчүүд ирэх. Тэ? Тий, ерөнхийдөө манай ээж бол дандаа эм ууд байсан өмнө. Миний хүүхэд байхдаа. Харин одоо бол ерөнхийдөө эрэгтэй хүн мессасал гэх үү? Эмэгтэйчүүд нь өөрснийгээ яахгүй хордуулахгүй. Солонгосоос айгу мундаг юм те зарим юм дээр. Ер нь тэгэж би ойлгосон те эрэгтэй хүмүүс нь ер нь яг хоо эмэгтэй хүнийхээ төлөө бас өөрийгөө зориулдаг. Nice. Зөв зөв nice. Манайх чинь эмэгтэйчүүд нь за яах вэ би гэл те өөрийгөө золиосдог шүү дээ. Ээж хүн, эхнэр хүн гэл аав нар нь болохоор ингээл жоохон за за гэл чимээгүй байгаа л тэгдэг хэвгүй. Солонгосод харин тэр нь сайн. Тэгээд тэр нь мессасал хямдхан. Тайхад үнэтэй. Тавихад дахиад холбооход үнэтэй. Тийм. Зөв зөв зөв. Тэр бас нөгөө Бодлого байгаа байхгүй юу? Тийм. Хямдхан юм чи хүмүүс бүгдээрээ хийлгээд ээж болж байгаа. Үнэтэй байвал хүн болохгүй тэгэл амар их хүүхэд гаргаал хүүхэд зовоогоол хай. Тийм. Тэгэхэн нь шүү дээ. Гэхдээ хортой муу юм байх уу? Тэгэхээр Сөрөг нь одоохондоо мэддэхгүй. Байхгүй. Гээгүй гээ болж байна. Болж байна. Харин тийм. Тэгэхээр чи харин бас тэгтээ чи Монгол хүмүүс одоо чинь хүү хүү дуртай. Аа, Солонгос бас өмнө тийм байсан. Харин одоо би бас тийм байж тээ. Би манай эхнэр жирэмсэн үед Хүү гараасаа. үгүй хүү гаруу яана гэж бодчихсан. Why? Дургу байсан болов. Дургу биш. Тийм талхахгүй. Охин би дуртай штэ. Охин Яг хоо эрэгтэй хүмүүс яг цагаатлахаар огтон дуртай л та. Тэгтээ ягаад ч юм нэг юм аа ястай хүү тийм гэрээ гэрээ авч явах хүү удам залгах хүү гэ Монгол тэгдэг гэхгүй. Аа, харин одоо Солонгост ийм үг байгаа. Одоо хоёр охин гаргавал одоо онгоц суун. Онгоцонд суун гэдэг. Гадаад руу явна. Тэг гадаад руу явна. Гадаад улс аялаж болно. Аялж болно. За. Одоо хүү хоёр хүү гаргавал одоо зам дээрээ унтна гэдэг үг байгаа. Ягаад гэвэл одоо хүү миний шиг одоо эрэгтэй хүн одоо Эхнэрийн үгээр болчдөг. тий дагуулад явчаад дагаад явчаад тий эхнэр тал руу явчаад одоо аав ээжийн төлөө юу ч хийхгүй гэдэг. Тийм эхнэрийнхээ тал. Ер нь Монголд ч гэсэн Монгол хүн эрчүүд бас тийм охтууд ээжээ аваа гэл хөвгүүд болохоор бай бай эхнэрийнхээ үгэнд ороо за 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 тэгээ явчих. Өрөө хаасайгаа ялгаагүй юм бэ те? Тийм. Харин би одоо хоёр охин ойсон. Харин хүү бас олмоор байна. Аа за. Гэж заримдаа санагддаг. Тэгээд их мөнгө хэрэгтэй шүү. Юу харж байгаа? Юу харж байгаа юм бэ? Йоо. Тэ бол. Гэтэ Солонгосын тухай бас шинэ юм зөндөө сонсчихлоо. Би нөгөө юу яадаг вэ? Би зүгийтэй байхгүй юу? Тэгээд Солонгосын зүгийжин дээр очиж исэн урт нь. Оо за. Тийм. Тэгээ Солонгост очоод ингээ нөгөө Солонгос зүгийжинтэй танилцаад тий зүгийн хийдэг хүмүүстэй танилцаад явхад чи бас Мэдхгүй соёл зөндөө байд юм байна. Солонгосчуудын те. Тийм одоо нөгөө хоорондын харилцаа, гэр бүлийн юм хүн те. Тэг бас солонгосууд чинь юу юм бэлээ штэ. Гэр бүлийн бизнес айгүй их байд юм. Тийм. Тэ? Ерөнхийдөө гэр бүлийн бизнес. Том те их зөндөө байдаг те. Тэгээ Биш харин нэг надад Солонгосоос нэг ийм сонин санагдаад идэв шүү дээ. Тэр гэхдээ яг үнэн нь нөгөө одоо нөхөр нь эхнэрийнхаа өөр хүнтэй явна шүү дээ. Нөхөр Нөхөр өөр эмэгтэйтэй явна шүү дээ. Эхнэртэй мөртлөө тэнгүүд нөгөө нөхрийнхөө шоронд хийж болдог. А, тийм хууль байсан. Одоо багх юм уу? Одоо байхгүй байхаа. Оо. Уучлаарай. Окей. Тэр чин тэгэхээр хүн чинь айгаа томото байна шүү дээ. Аа, тий. Тийм байсан юм чинь яагаад би алга болсон болов? Би хүүхдээ байхдаа тийм алга болсон болохоор сайн мэдэхгүй байна. Тэр 20 жил нэг бол тэгээд амар их мөнгө өгдөг, Тийм. торгуулдаг тиймс аахгүй. Зөв зөв зөв. Тэгээ солонгосчууд бүгдээрээ юунд явдаг те? Цэрэгт явдаг шүү дээ. явдаг. Явсан уу? Би явсан. Харин уг нь цэрэгт явах ёстой. А, явсан да. Харин би ганц нэг сар явчаад ирээд Монгол руу томьёолоод ирсэн. Том а том том Томьёологдсон. Тийм. Аа за тэр ажиллаар уу? Сайн дурын гишүүнээр одоо цэргийн цэрэг биш одоо сайн дурын гишүүнээр би ажилламаар байна гэж санаар болгоод тийм одоо хаан байгаа 75 дугаар сургуульд багшилж хийж байсан. Сайн дурын ажилтаа. Тийм. Сайн дурын ажилтан. BTS яга Монголд ирэхгүй байгаа тэгээд. BTS үү? Цэрэгт явах дуртай энэ те сайн дурын хийгээд энэ нааш ирж Харин байна тийм. шүү дээ. Асуух уу? Асуух уу? BTS Монголд сайн дурын ажил хийж болно шүү дээ. Тийм. Өчигдөр өчигдөр хаваасаа үзсэн үү? А үзсэн үзсэн. Фаса үзсэн. Юу юм фаса гэж. Дооч нь солонгос дуучин ирсэн. Тийм. Тэгтээ би мэдгүй бас. Зөө ирэхээр нь л мэдсэн тий. Их харизматай дуулчин. Эмэгтэй. Эмэгтэй. Сайн гарч исэн те. Нэг мэдэн дээр. Тийм. Бодсноос жижиг байсан. Амар жижиг юм байна. Тийм. Чи бүр харсан юм уу? Тэг бүр хараад зураг бас авсан шүү дээ. Цог. Тий. Зураг авах үзсэн байсан тий. Тийм. Жижигхэн ийм жижигхэн шорт өмссөн тий. Тийм. Тийм байсан. Парк хит парк. Тийм тийм. Хит парк тусан. Тэр тэгтээ солонгостой тийм амар алдартай юу? Фаса юу? Тий. Ойдруулж шүү дээ. Тийм. Би өмнө ерөөсөө хараагүй юм байлээ. Монголд ирнэ гэхээр нь л Хамтлаг Мамаму гэдэг хамтлагаар бас алдартай байсан. Зөв зөв зөв. А тийм киноны дуу муу дуулж исэн юм уу юм уу? Киноны дуу юу? Байсан байгаа. Тийм. Японы алдартай дуу чинь ерөөсөө ирэхгүй шүү дээ. Сонирхолтой дуулахгүй юм чи. А би ганцхан хамтлаг мэднэ. Монгол цоён хэдвэ? Монгол цоён хэрвээ? Би нэг дуучин мэднэ. I have a pen. Аа, apple pen, Pineapple pen. ам pineapple apple pen. Дэн тэ. Pineapple pen. Япон Монгол хүмүүсийг гэхдээ айгүй адилхан зантай гэдэн шүү дээ. За, Нэг юм гэл уур гинт ингээд би гэл ингэдэг зан адилхан гинэ. Тийм, Нэг тэрийг одоо гэдэг омглон зан. Япон Солонгос Монгол. Солонгос, Монгол. Тийм, омглон зан нөгөө юм юу гэх юм нэг тийм Тийм. хөөрөө зан гэх юм. Тэр нь адилхан гэдэг те. Тийм. Зүг зүг. Ягаад би бас гурван оронд амьдраад үзээд бодсон юм нь одоо жишээлбэл би хэрвээ монгол хүн байвал Солонгосын амьдрах нь илүү амархан байхаа гэж жоохон бодож үзсэн. Санагдсан. Яг тэр соёл төстэй хүмүүсийн Тэгээ зан юу нь бас жоохон төстэй А, тий, байгаа. зан. Тий, тэгдэг гэсэн. А тэгтээ солонгосуудын нэг юм нь болохоор ингээд юу да юу да гэсэн мөртөө ингээд ерөөсөө зодолддгоо. А тий. А тэр ягаад гэж мэдэх үү? Мэднэ, биеинд нь хөрвөл мөнгө төлнө. Тий, тий. Нөгөө нэгнийхээ төрүүлж биеиндээ хөрвүүлж мөнгө авах гад өддөг. Яах юм, яах юм чи яах юм, яах юм ингээд тий. Тий. Тэгээд хоёулаа ингээд дахиад шиг ингээд яах гэдэг. Тий. Чи цохоо Эмоцогоор. Тий, тий, тий. А Монгол бол тэхгүй. Монгол Яасан. Япончууд барагтаа зоддггүй ч гэсэн нэг зодоо хийхээр амар те. Нөгөө юунд нөгөө метроны эки меки дээр чинь хаяа ингээд амар стресстэй үед чинь А ингээд тий, тий. А тий, тий, тий. амар амар юм Худгаар. бол тий. Худга мудга гаргаж ирээд. Японууд ер нь жоохон маниак байдаг. Жоохон стресстэй ч юм уу. Ажлын Яа нөгөө төвчиж төвчж байгаа дэлбэрхээр бас Байнга нөө юу эмоци гаргахгүй болохоор тэгж байгаа байхгүй тий. Бас хэцүү хүн нөгөө хуримтлуулаад хор. Монголчууд ч юм болохоор шууд юу гэдэг гаргацдаг. Ингэсэн би нэг удаа нөгөө Японд ингээд хизээ үлээ нэг дөнгөж төрөөд охиноо гаргаад хэдэн сар Японд байсан байхгүй юу? Тэр хооронд ингээд мөнгөгүй байсан болохоор юу ч хамаагүй ажил хийнэ гэд. Тэгсэн чинь орчуулга энэ төр монгол хэлтэй юм чи орчуулга хийнэ гэж бүрдүүрсэн чи цагтаагаас дууддаг байхгүй юу? Тэр үед чи монголчууд их тэнцээ харалдаг байсан. Нөгөө визгүй амьдардаг монголчууд зөндөө Японд идэг байсан байхгүй юу? Тэгээд тэр баригдаад цагтаа барьж авангуудаа нөгөө мэдүүлэг авахтай орчуулагч хэрэгтэй гэдэг. Тийм би явдаг. Тэгээ нэг виз хэдэрүүлсэн залуу байгаа байхгүй юу? Тэгээ оржуулга хийж өгчээсэн чи чамаа хин гэдэг ингээд надаас асуугаад ингээд хоёлаа танилцаад тий намайг Томоко гэдэг гэд чи Монголд идэм юм уу Японд идэм юм уу энэ төр гэд ярьчихсан чи одоо нөгөө тэр чинь нөгөө шорон биш одоо эрүүлжүүлэх шиг газар ингээд хийцэн байгаа байхгүй тэр залуу тий тийм төр саадуул. Тэгээ наад наад амьдрал одоо саадуулах баяр чи хэр юм гэсэн чи за явах вэ дайжгүй гэхдээ эргийн тойронд ингээд хулгайж бай хүүхний бүкс батсан хүн байна гэ тэгээд байгаа байхгүй юу? Маа тэгээ бүкс батсан хүн байгаа мó гэсэн чи тийм гэдэг өксний хийгээд бүкс бацдیں۔ Монгол дураараа бүкс бацч болно штэ. Өсрээ зодуулна штэ. Би хэлсэн штэ. Тэгдэг байхгүй нөгөө залуу. Тэгээ би бүр гайхажсэн Монгол залуучууд. Тийм байхгүй юу? Монгол тэгтээ тэгдэг байхгүй юу? А одоо Солонгос гэвэл эмэгтэй хүн, эрэгтэй хүний бүкс ингэж бас болохгүй. Би надад ч бас болохгүй шүү. Монголд яахчгүй шүү. Ингээл барина шүү дээ. Яг тэр залуу шиг. Манай Монголд ирээ чи хүүхний бүксийг батж олно штэ гэ хийсэн гэдэг байгаа хгүй чи тэгж болохгүй штэ. Монгол хүүхэн ч гэсэн дуртай да бацуулахгүй штэ тий. Тэнэгтэй байгаа ингээд тэгжсэн. Зүгээр манад нөгөө тоохгүй болохоор хөрхи яана гэж бодоол явдаг. Эсвэл ингээд тий цүнх мөнхөөр цогчдаг тий. Тэгэхээр Японд илүү Солонгос илүү нөгөө 3 минутаас илүү ширтэж болохгүй ч лөө 3 секундээс ч лөө. 3 секунд. Тийм хаана тэгээд 3 секундос 3秒より長い間人の顔見ちゃいけないっていう。 Харин тийм тийм ингээд А, сорё. эмэгтэй өнөр ингээд нүдээ ингээд чачгүй ширтчих юм бол Тийм, би тийм, тийм. бэлгийн дарамт гэж үз. Тэ? 아, 근데 뭐 солонгос мөн үү биш үү гэж сайн мэдгүй сонссон. 아, 視線日本語で視線強姦って言います。目で強姦する。ヤポン日本にもあるのそんなの。いやないけとど。そう。Монголоор мэдгүй нэ. Хэцүү те тэгвэл одоо хүн ийшээ харж исэн чсэн ингээ өөр юм бодсон байж идэг штэ тий. Тэгэнгүүт шууд тий тэгэнгүүт л өө энэ над руу харсан гэд манай Монголд бол бүх эр юмгүй шоронд орно. Дээр юмгүй шоронд хийх гэж үзэн тий. Тий далимдуулаа. А би 7 жил амьдраад одоо Солонгос жаа төр бодсон үед эхнэр над руу хэлсэн байхгүй юу? Битгий хүний хараа гэв. Хүмүүсийн хараа гэв. Яасан ингэж дандаа чи ингэ ингэдэг шүү дээ. Би ер нь Монголд тийм байсан. Тий харин Дасаад тэр Монголчууд андшгүй ингээ бусад оронд яг ингээ хүмүүс ингээ уцаа үзэн нэг бол ингээ ном уншин нэг бол ингээ доошо мошоо хараад ингээ суудаг. ATM дээр нууц үг оруулна амар харагдав. Монголчууд болохоор андшгүй ингээ ингээ явж идэг би бас байхгүй. тэгдэг тэгдэг одоо. Хэрэг дуртай. Япончууд бол ингэдэг. Нууцаар тий. Нууцаар хараа. Чин тэгээ 3 секундээс өмнө гэс 1 2 1 2 1 2 1 Болно 2 шүү дээ. Тий. Тэгэхээр чин бол хармаар байл 1 2 1 2. Манай бол ээж мэж нар бол бүр эргэж хараад ингээд зогсож могсоо. Бүр ингэж тойрж ирж ингэж хараа. Амар хэрэг дуртай хүмүүс байхгүй юу? За, бид нар одоо дөнгөж одоо би халаалт дуусаад гоё яриа өрнөх гэж цаг дуусж байгаа юм байна. Тэгэхээр дараагийн дугаар дээр хэдүүлээ өргөжлүүлээд чадвал манай Сэлэнгийн гэрт ирээрээ гэж. Хөдөө явж үзээгүй буяага хөдөө үзүүлээ. Тэ? Тэгээд боломж гарвал яг явцгаая. Тэгэхээр буяатай амар их юм ярих хэрэгтэй. Тэхийн тулд ер нь хонох хэрэгтэй хамтаа. Тэгтээ буяагийн эхнэр мэхнэр өөр хүн бити хэлээрээ. Хин ч чтэй хэлээрээ. Тэ. Тэ. Тэгээд ингээд Монгол ийм илэгтэй ийм гоё Япон, Солонгос хоёр найзтайгаа ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг хамт ингээд байж гоё ярилцаж суусанд амар баяртай. Тэгээд монголчуудтай аим гоё хайртай байдагт баярлаа. Тэгээд дараагийн удаа магадгүй Японд очиад буяатай бас уулзчихвал ч тий, Томоко. Тий, тий, тий. Тэгээ миний hometown амьдарч байгаа юм байна. Токиогийн. За, хэдүүлээ тэгвэл дараагийн дугаар хүртэл одоо хэнд ч битгий хэлээрээ. ありがとうございました. Тий. Дараагийн дугаар хүртэл хэнд ч битгий хэлээрээ. Bye. ありがとうございました. さよなら. さよなら. さよなら.